Эрхэм үзэгчтэй хоёроо амгалан гайлтахыг. Бид өнөөдөр тоо томшгүй болон үзэл бодлын урсгал болж байна. Энэ дунд нэг зүрх бий болов. Ингээд үзэл бодлын зүрх дээр үзцгээе. Эрхэм үзэгчтэй хоёроо амгалан гайлтахыг. Америкийн нэгдсэн улсаас бэлтгэл явуулж байгаа цурал нэвтрүүлгийн хаан бас нэгэн шин дугаараар та бүхэнтэй уулзах гэж байна. За үзэгчд бид одоо зочин битээрийг хараад за ямар ч үсэн нэг Монгол айлд байна гэж бодож байгаа байх л та. Гэтэл үгүй юм аа. Бид нар өнөөдөр энд Калифорни мужийн Беркли хотод байрлах БАР-ийн монголчуудын холбооны байранд байж байна л та. Энд их хаадынхаан зургтай морин хур имэйл тогсон ийм байранд монголчуудын холбоо үйл ажиллагаа явуулдаг юм байна. Тэгээ энэ холбооны энэ танхимтай бас үл өөрийнхөө ажиллаар сонирхлоороо холбогдсон нэгэн эмэгтэйг би өнөөдөр та бүхэнтэй уулзуулах гэж байна. Энэ бол Давгдаржин Баярсайхан. Уг нь Сакраменто хотод амьдран суудаг хүн. Тэгээ одоо бид нар ямар ч байсан өөрөө ч гарт байгаа номыг унссны дараагаар ямар ч байсан энд ийм хүн амьдран суугаа юм чинь уулзалгүй болохоор хэвгээд ингээд цаг хагасын газраас тахиж ирээд бид нартай бас ярилцах гэж ирсэн зүйний өмнө талархлаа илэрхийлье. Тэгэд 15 жилийн өмнө энэ улсыг зорж ирээд ардаа бол Оросын холбооны улс тухайн үеийн бол зүйл холбоот улсад мэрэгжил эзэмсцэн хүн энэ дээрээ 15 жил усны дараагаар одоо орчин цагийн Монгол хүүхдийн хүмүүжлийн тухай ном бичээд математикийн хичээл хүүхдэд заагаад байж идэг. Тэгээ энэ бол одоо тийм амьдралын эргэлт хийсэн он жилүүд л энд бий болчих шиг боллоо гэж би бол харж байна. Ягаад гэвэл 2000-ад оны ихэр би бас энд нэг богино хугацаагаар байсан болохоор өдөө болтол олон жил байгаад ингэнэ гэдэг яагаад ийм шийдвэр гаргав? Би эхлээд Оросд төгсч ирсэнхээ дараа нь Монголд бизнесийн чиглэлээр мэрэгжлийн хэмжээд тэгээд тэнд төсөлдөр ажиллаж байсан. Бизнес зөвлөхөр. Тэгээд миний англи хэлний мэдлэг миний хувьд тийм хангалттай биш санагдаж байсан. Тэгээд би за нэг ер нь ямар ч хэлсэн нэг хилээс жоохон сайжруулчаад тэгээд буцаад ирэх гэсэн төлөвлөгөөтэй Америкийн нэг улсыг зорьсон. Тэгээд амьдралын ихээр энд үлдсэн. Одоо 3 хүүхэдтэй гэр бүлийнхээ хамт Сакраменто хотод амьдарч байна. Тэгээд зөвхөн мэрэгжлийн хувьд болохоор их сонио юм болсон. Би ер нь энд байгаа хүүхд төрүүлсэн, дөнгөж төрсэн нялх хүүхдтэй эхчүүд болохоор ер нь бараг ажиллах их боломжгүй л байдаг л да. Ягаад гэхээр аав ээж ингээд харж хандах хүүхдтэй нь харж хандах хөнгүү тохиолдолд 24 цагаар ер нь л хүүхдтэй ажиллах байх шаардлагатай болдог. Хаашаа гар тоглуулах нь хажууд нь байна. Хүүхдтэй орхиод авах газар байхгүй. Тэгэхээр би эхний хэдэн жил бол одоо мэрэгчлийн ээж болсон гэсэн үг. Эхний үед би 2 хүүхдтэй төрүүлсэн. Тэгээд дараа нь байжгаад ерөнхийдөө миний амьдрал ингээ хүүхдүүдтэй холбогдсон. Ямар учиртай болсон гэхээр би Сакраментод байжгаад өөрөө бизнес хөдөлгөө чиглэлээр ажиллаж байсан, бизнесийн санхүүгийн зөвлөгөө өгдөг байсан хүн хүүхдүүдтэйгээ байх хажуугаар сонир уншиж байсан чинь зар харсан чинь тэн дээр бизнесийн жижиг хүүхдүүдтэй ээж нарт зориулсан, эцэгчүүдэд зориулсан төсөл хүлээж авнаа, ингээд санхүүжүүлэх боломжтой гэсэн зар харсан community нэг байгуулгас. Тэгээд би утсан л доо за энд apply хийч, энд өргөдөл бүгэлчүүл Монгол эцэг эхчүүдтэй бид нар бас тусалчих, хүүхдүүдтэй тусалчих ингээд. Тэгээд яг хоо тэр үед хэлний мэдлэг тийм сайн биш байсан ч гэсэн яг хоо тэгээд өргөдөл бүгэлсэн. 7 өдрийн дараа утцсан над руу чиний төсөл батлагдлаа. Одоо тэгтээ наривчлаа бид нар үйл ажиллагааны төлөвлөгөө гаргая гэт. Тэгээ эхний байдлаа тэгээ анх удаа тэгж төсөл аваа. Тэгээд ер нь бол цаашдаа одоогийн байдлаар Сакраментогийн Монгол хүүхдүүдэд ингээд ерөнхийдөө Монгол хүүхдэд зориулсан 20 гаруй төсөл хэрэгжүүлсэн байна. Монгол бас нэг ганц хоёр төсөл хэрэгжүүлсэн тий. Тэгээд яг ийм хүрхүү байдлаар миний амьдрал энэ хүүхдүүдтэй ингээд холбогдсон. Үргэлжил энтхэн Монгол хүүхдүүд явж ирсэн тий. Тэгээд хоёрдугаар тэх юм бол би 2004 оноос эхлээд өөрөө ингээд юм бичиж эхэлсэн л да. Намын чимд маань Даяр Монгол гэж сонин хэвлүүлдэг байсан, цаасаар гардаг гэсэн вэбсайтаа гаргадаг гэсэн. Тэгээд надад бүр болонтой байсан. Тэгээд би тэн дээр юу бичдэг байсан гэхээр
санхүү эдийн засгийн мэдээллүүдийг Монголын Монгол комьюнитид хүргэдэг байсан. Тэгэхээр яг энэ нь болохоор зөвхөн нэг орчуулга биш л дээ. Зөвхөн би өөр дээрээ хэрэгжүүлсэн мэдээ мэдээлэл одоо би жишээлбэл одоо эйжнэрийн үүрэг одоо ихэвчлэн нөгөө нэг аавууд ажиллаа хийж гэр орноо тэжээн тэгээ тэр хооронд эйжэр хүүхдээ харсан ч гэсэн тэн чинь санхүүгээ зөв зохицуулах бас шинэ санаа оноо юу вэ? Эвтэхийн хэрэгжүүлч бол бас хэдэн төрөх хэмнэгч гэдэг юм уу? Боломжууд юу вэ? Энэ болгоныг ихчүүд хайж ер нь хэрэгжүүлдэг. Одоо санхүүгийн албаны дарга нар юм даа гэрүүлэн тийм ээ. А тэгээ явж байхдаа болохоор энэ тэнд би өөрөө нөгөө эдийн засаг санхүүгийн талаар сонирхож олон хэвлэл мэдээлэл уншдаг болохоор яг би илүү хүртэх боломжтой гэсэн мэдээллүүдийг тийм учраас одоо жишээлбэл кредит карт аль кредит карт ашигтай байна? Санхүүгийн шагналын оноо нь аль зэрэг өндөр байна ч гэдэг юм уу? За засгийн газраас нэг юм хүмүүс өрөөс ийм юу байна? А хэрвээ энийг худалдаад авчих юм бол цаанаас ийм тусалцаа үзүүлэх нь ч гэдэг юм уу? Тэгээд яг өөрийнх нь гэр бүл дээр хэрэгжүүлдэг ч юм уу? Судалж үзэнгүүтэй. Тэгээ мэдээж би өөрөө ганцаар хэрэгжүүлээ тэрийг яг хаана. Тэгэхээр чин би тэрийг ингээд за ингэсэн чи ийм байна а ингэх юм байна ингэх юм байна гэж заавсга маяа даяар Монгол дээр би сонин дээр сэтгүүлд гаргадаг. Тэгээд тэгээ явхаар би тэгээ юу гэж боддог гэсэн хэрэг яг хаана магдгүй тэр мэдээлэл уншаад нэг айл нэг 100 $ хэмнэж болно л доо тийм ээ. Гэхдээ би тэрийг 100 $ гэж би хардггүй байсан. Юу гэж хардггүй байсан гэхээр 10 цагийн би энэ хүнд хэмнээд өгчих юм байна. Тэгхэн бол энэ аав өнөөдөр хүүхдүүдтэйгээ гэртээ ах юм байна гэж би хардаг гэсэн болохоо. Тэгэхээр нэг 10 айлд би 100 төгрөг хэмжихэд би бүтэн цаг худалдаад аваад өгсөн гэсэн үг байхгүй бүтэн өдөр тий. Тэгэж одож би одоо хүүхдүүдэд онтолчаал шөнө орой дулаан хувц өмсчл төрцөн болохоор бас даарчж болохгүй. Тэгээд шөнө цагаар суугаад компьютер дээр суугаад дуртал байгаа юм л та. Тэгээд ингээд нэг тэгээд дараа нь хүмүүсээс ингээд баярлсан би юм энэ програмаар ачаар энэ байрыг худалдаж авлаа. Энээс тусалцаа авч чадлаа. Англи би хүүхдээ ингэж чадлаа. Энийг англи гэж ингээд баярлсан талхсан юм эренгүүр тэр нь надад ингээд урамш болж тэгээд би цаашаа үргэлжлүүлээд ажиллаад явж байсан байна. Тэгэхээр өөрийн чинь одоо нүүр ном фэйсбүүкт санаа бодлоо илэрхийлж энэ номоо бас хүргэж байгаа байдлыг харахад бол наад номчин бол Монголын уншигчдын зарим сонирхтой хүмүүсийн гар дээр хэдийн очоод хэдийн өөрийнхөө санал бодлыг өртөж хуулцаад эхэлсэн баг гэж би бодож байна. Орчин цагийн Монгол хөгтийн хүмүүжил гэдэг сэдвийг хүндснөрөө орчин цагийн Монгол хөгтийн хүмүүжил гэдэг тусдаа өөр ойлголт, тусдаа өөр хандлага шаардлагатай боллоо гэдгийг өөрөө хэлхийг оролцсон нь. Тэгсэн. Тэгэхээр альч хаанч байсан дэлхийн хаанч байсан одоо монголч байна уу гадаадч байна уу монгол хөөх төсөж байгаа хүмүүс эцэг эхчүүдэд яг ийм гарын авлага ингээд яавал зүгөөрэ гэдэг тийм гарын авлага хүмүүсийн гардаар баахгүй байсан. Би өөрөө ягаад нэг тийм асуудал болсон. Тийм учраас би өөрөө маш их сонин одоо энэ тхихний одоо их нэр хүндтэй байгаа ном зохиол хүмүүжлэн бүхэл юм би хүртэж мэдхийг хүссэн. Яг тэгэхээр би өөрөө тийм асуудалтай тулгарсан. Тэгэхээр яг тухайн нөхцөл байдлаас болоод тэр хүний өмнө тулгарч байгаа асуудал өөр өөр гэж болно. Зөвхөн энтхийн монголчуудын хувьд болохоор ерөөхдөө тасархаа ийм юу орчинд одоо эцэгхээсээ хол энэ те зөвхөн нэг гэр бүл дангаараа тэр хүүхдийг өсгөхөд тэр өөрийн үндэсний үнэт зүйлсийг хүүхдэд шингээж өгч чадж яаггүй юу? Энэ барууны соёлтой хүмүүжлтэй бид нар яаж зохицуулах сургуулаас тавигдж байгаа шаардлага эдгээртээ бид нэр өөрийнхөө гэр бүлд байгаа үнц зүйлсээ бид нар яаж зохицуулах уу гэдэг иймэрхүү шаардлага тулгарч гарч байгаа. Тэгэхээр бид нэр маш өөр тэр байдлаар бид нар хүмүүжлэгийг авах. За ямар одоо яг тодорхой асууя. Яг ямар бэрхшээл гэж хэлээд яах вэ? Ямар сорилтууд байгаа тань? За би бол одоо өмнөх нэвтрүүлгийн миний зочин Чикагод амьдарч суудаг одоо Чингис бол хэлсэн баггүй юу? Нэгдүгээр үеийн цагаатчд гэж нэрлэх юм уу тийм ээ ирсэн одоо бидний үеийн гэдэг юм уу надаас арай доор үеийн хүмүүс зөвхөн л ажил хийгээл хилний бэрхшээлтэй хилний хүүхдүүдтэйгээ яг тэр хилний хан төвшөнд ингээд харилцаж чадахгүй байгаагаас ангал үсээд тэгээд Монгол хүүхдүүдийн гэр бүлийн харилцаа хүртэл өөр болчиход байна гэдэг. Энэ бол нэг айхтар том сорилт юм шиг санагдсан байхгүй өөр ямар сорилтуудыг харж байна энд Монгол хүүхдийг дэлхийн аль нэгэн бүрэнд бий болгож хүмүүжүүлж тэрийг монгол хүн шүү гэж өсгөхөд юу хамгийн чухал сорилт болоод байна?
хил соёлын ялгаа саад гэдэг чих том юм байгаа барьер гэдэг байна шүү дээ. Тэгэхээр энийг багсахын тулд бид нар ерөөсөө л хөөхдөө монгол хэлтэй болох хэрэгтэй гэдэг л би бүр хатуу баримталж байгаа. Яа тэгэхээр төрхөөсөө эхлээл бид нар одоо яг хөөдөө залуу эцэгчүүд за яг ер нь эхний нэгдүгээр үе үйл ерөөсөө л өөрсдөө золиослолтойч хөөхдөө төлөө төр бол аль цагаач үеийнхний асуудал дээр нь бол золиослол. Тэгэл яг хамаг хүмүүсээ зохицуулж исэн хүүхдөд зориулж исэн хамаг юм хүүхдээ төлөө хийж гэн гэл өдөр шөнөгүй ажиллаад хүүхдүүдэд хайчаал тэгээ ажиллаад исэн буцаад тэр нь тэднэрт буцаад асуудал үүсдэг ямар гэхээр тэр хүүхдийг таньхаа болж байгаа хөөе монголоор юм хэлээ гэхээр хүүхдүүд ойлгох болж байгаа хөөе тэгэхээр чинь хэл соёлын ялгаа үүсэхгүй тул бидний нэгдүгээр хүүхдүүд хэлээ хөргөх хэрэгтэй за тий ёстой гэдэг үгийг хэлэх амархан гэтэл яг бодит байдал дээр монгол хүүхэд хэлээ мэдхэн тул тэр хэрэглээ байх ёстой яа орж ирлээ телевизээр асаал та бүх сувг нь англи хэл дээр ээж аа хоёр арай ажилласаа орж ирнэ холоо ийдсэн үү даалгавраа хийсэн үү ердөө хитгүү үг л ярина энэ хэрэглийг яаж бий болох вэ тэгэхээр зөвөр би өөрийнхөө хувьд нэг энэ онл гэх юм өөрийнхөө юм баримтлах нэг чиглэл байгаа юм тэгэхээр би болохоор хэлж байгаа юм би гидсэн тухаас нь хэсүүлээд сургалт ортол нь монголоор яргэж хэлчих واخгүй. Тэгээд миний ойлгож байгаагаар хүний тархинд тэр мэдээллийг хадгалж үзэхэд тодорхой яг номын сан шиг нэг тодорхой нэг газар тэр мэдээллийг хадгалж үлддэг байгаа واخгүй. Тэгэхээр яг тэр гидсэн тахаас одоо хүүхдээ одоо төрөлхийн ир болж хувирж ш тэр хэлчих. Тэгээд тэр хилээ тархинд үлдсэн хойно магадгүй яг сургалт орнгоо тэр хүүхдүүд яг англиар яриад эхэлчихдэг юм билээ. Ерөөсөө цөв цэвэр монголоор ярьдаг байсан хүүхэд яг сургалт орнгоо шууд англиар ярьдаг. Яг тэгэхээр шинэ хэл үзээд яг тэр хэрэглэн тэр болохоор амран тэр байгаа байхгүй. Тэгэхээр би яг тэр үед нь би ерөөсөө төлөгдөх байхгүй. Төлөхөөг байхгүй. Би 2 хүүхдээ 3 хүүхдээ манай том хүү одоо 3 дугаар курс явтан монголоор цэвэр ярина. Би мессеж хүртэл би монголоор бичдэг. Гэхдээ мэдээж англиар их хэрэглэн одоо дүүнэрт байгаа ч юм монголоор англиар ярьж байгаа юм л та. Гэхдээ яг бүр нэг яг хэрэгцээтэй үед нь өгцөн тохиолдол миний бодлоор яг хэрэгцээтэй үед тэр ингээд шууд номын сангаас гарч ирж байгаа юм шиг гараад ирд юм шиг. Хүмүүс болохоор тэрнэр янз янз бодолтой байгаа л да. Зөвхөн миний бодол тэр бусд нь яаж вэ? Тэд нарыг харж байгаа шүү дээ. Таны хүснээр таны оо гарын авлага гэдэг шиг уншаад л хэрэгжүүлж чадах тийм боломж нь энэ төр байна уу? Яг гоо би хоёр янз байна л да. Би хүмүүсийг харж байгаа. Нэг байд нэг ямар нэг айл зарим айлууд бол ерөөсөө хүүхдүүдээ тэр чигээр нь англиар нь ялаа ерөөсөө би англиар нь битгэх байх. Манай хүүхд айл англиар аягуулсаа яриад эхэлсэн. Одоо ингээд мундаг гэд тэр чигээр нь ингээ хөөргөө явцсан айл байна. Буцаад тэр хүүхдтэйгээ бол ойлголцох нь аягүй юм уу? Яг тэгэхээр тэр хэмжээнд тэр унгын хэл шиг хэмжээнд тэр хүүхд их өөрийнх нь зөвлөгөө сургамж өгч чадахгүй шүү дээ. Тэгээ яг тэр чинь нэр асуудал үүсгэж байгаа хөөргөө. Тийм хөөрг одоо ерөөсөө энэ англиар ярьж байгаа. Тийм англи хэлээр яриад байгааг нь ухаантай болчиход байна гэж хөөргөө. Тэгэж эхний хэсэг тэгэж үтсэн тал бай. Тийм. Яг тэр дараа нь харамсалт төрүүлсэн байх гэж бодож байна. Тийм үед бол яаж хэлэх арга байхгүй шүү дээ. Хоёр дахь нь болохоор хүмүүс монгол сургуулиуд чадвал тэ явуулж байгаа. Тэгээд бас монгол руу их хүүхдүүд авч явж хэл сургаж байгаа шүү дээ. Тийм. Тэр бас байгаа. Бас би өшөө бас нэг жишээ энэ дээр орсон байгаа. Хүүхдүүд тэгээ 10 төгсөнгүүт нь Монголд коллежид оруулаад тэгээ буцаагаад амьдралын их сургууль сурччихад буцаагаад аваад ирсэн чинь их ухаантай болсон гэж байна. Гэхдээ тэрний талаар би бас янз бас ойлголт байгаа л да өөрийн гэсэн бодол бас байгаа тийм. Яг нь янз янз зор шийдэх гэж бодож байна. Зөвхөн миний хамгийн хялбархан арга бол эрдөөл багаас нь л ярьчих болох юм санагдаад. Яг нь би 3 хүүхдэрээ төрсцэн болохоор ингээд болчих. Тэгээ тийм учраас би энэ дээр ингээд битсэн. Тэгээ хүний тархич нь 25 хүртэл хөгжөд дууссан шүү дээ тийм. Тэгэхээр 13 хүртэл хүний хүүхдийн нөгөө хилний тархины яг хилний хэсэг ерөөсөө хөгжөд дууссан. Бүрэн нөгөө нэг саарл материн бүрхэд дуустдаг байхгүй тийм. Яг тэрнээс хойш хэл сурж болно л доо. Тэгэхдээ хэцүү эсвэл аялахтаа сурдаг байхгүй. Тэгэхээр чинь 13-аас өмнө аль болохоор хэл сургах юмудаа ингээд зөвөр сурч юм. Тэр хүүхдэд тэр хүүхдүүдийн тархтаа сурахгүй чадахгүй мэдхгүй мөрөөсө байдаг байхгүй. Би одоо бүр яг сургалт явуулаад харж байгаа байхгүй. Тэдгэр бол маш гайхамшигтай тарих болноо. Хүүхдүүдийн тарих гэснээс энэ Америкт амьдарч сурлаж байгаа Монгол оюутнуудын нөгөө Монгол сурагчдын дунд математикийн олимпиад зохион байгуулсан байх штэ. Тэнд та өөрийнхөө сургуу одоо амьдарч сууж байгаа Сакраменто хотын хүүхдүүдийг аваачаад бас баггүй амжилт үзүүлсэн гэдэг тухай сонсч ирсэн. Энэ яг ингээд Монгол хүүхдүүдийн дунд ингээд нийлүүлж тэднийг олимпиадад оруулахыг бол Чингис өөрөө хараа тайлбарлсан. Та энийг ингэж хийхэд ямар нэг бэрхшээл байв уу? Энэ юу нь яг хэрэгтэй гэж та тодорхойлох вэ?
математик ягаад ийм чухал би өөрөө бол ер нь математикийн тал дээр буцаж математик хүн заана гэж миний толгойд ерөөсөө орж байгаагүй. Яг гоо би нэгдүгээр сургуулийн тооны анги төгссөн тий. А тэгтээ би олимпиад эднэрээр тэгтлээ хичээлж исэн оюутан биш. Зүгээр яг гоо өөрийнхөө хэмжээндээ л ингээ явж исэн хүн байгаа. Тэгээд яасан гэхээр энд яг гоо эцэг эхчүүтэй хүмүүс сайн мэдэндээ энтхийн математикийн боловсрол яг хоцрогдож явдгийг. Ер нь бол сул тал математик. Тэгээд дараа нь математик ямар асуудал үүсгдэг гэхээр харамсалтай байгаа хгүй. Маш хөдөлмөрч, маш ухаантай хүүхдүүд дээд сургуульд оронгохтой мэрэгжил сонгох болохоор мэрэгжлээ ерөнхийдөө 1-2 дугаар курстай сонгодгоо шүү. Яг хөө явжгаад major гэж сонгодог шүү. Эднэг чинь сонгох боломж өгдөг. Тэгээд яг сонгохтой юу гэсэн гэхээр математикаас айгаад өөр мэрэгжил сонгох. Тэгэхээр бид нэр Калифорнид болохоор бид нэр Silicon Valley-тэй ойрхон байдаг хэрэг. Тэгэхээр инженерийн чиглэлний ажилт нь их хэрэгтэй байдаг. Гадаадаас бүр яаж авдаг тийм ажилт нь. Тэгэхээр өөрөө л бол хоосон унахгүй л байгаа хэрэг инженер болох нь. Хоёрдугаар гэх юм бол би өөрөө нэг математиктай ойрхон болсон болохоор амьдралдаа гаргаж байгаа шийдвэрүүд нь ч гэсэн надад ингээд нэг энэний хувьд болохоор арай тийм оптимал гэдэг нь шүү дээ боломжтой шийдвэрийг гаргах чадвар нь аяг сайн суудаг гэж бодоод байгаа математиктэр үнэлэх юм бол тэгээд бодожсэн математик Монгол хүүхдүүдийг би бас юм математиктаа сул болоод ирэнгүүт санаа зовж эхэлж байгаа байхгүй. Энд чинь нэг биш байна. Хичнээн тусгай анги гэдэд бараа авьяас хүүхдүүдийн ангид орсон ч гэсэн математикаараа стил бас л сул болоод өсөж чинь бид нар ямар нэг юм хийх ёстой гэж утсан байхгүй. Тэгээд би математикийн эхнээс нь давтуулаад нэг хүүдэрээ ингээ яг ингэнгүүт тэгээд дараа нь яг миний тэр үед миний нөгөө би эрстран ажиллаулж байсан эрүүл мэндийн байдлаас олоод өшөө дээрсэн би бас хүүхдүүдтэй илүү цаг гаргах хэрэгтэйгээ ойлгоод тухайн үед мэрэгжил солих болсон. Тэгээд дүг тухайн үед дүгэнж үзчихэд яг азтай л байгаа ахгүй хоёр дахь үед би одоо мэрэгжил сонгох боломж тохиосон. Тэгээд би яг толгоон зөндөө сайхан мэрэгжлүүд толгоон дурсаал ингээл залуу хүн шиг ингээл за энийг сонгочвол яг энийг сонгочвол болох уу гэж явжгаад тэгээд би яг миний толгоон дээр хоёр эмээс эдийн засаг эсвэл хүн судлал хоёр миний хамгийн хоёр сонгохдаг юм тэгээд бодчихсон. Нөгөө ороод ирсэн чинь математик дээр маш амархан байсан миний хувьд. Тэгээд яг математик амархангүйгээд миний насан турш сурахчих сэтгэв шүү дээ. Тэгээд математик амархан мөн нэгдүгээр амархан. Хоёрдугаар хамгийн хэрэгцээтэй. Хамгийн миний тус хүргэж болох чиглэл математик гэсэн хүмүүстэй. Тийм учраас би Монгол хүмүүсийг заавч тэр математикч инженер болох албагүй зөвөр том болоод мэрэгчлээ сонгох болоход энэ математикнаас болоод тэр дуртай мэрэгчлээ сонгож чадахгүй байл харамсалтай байц тээ. Тийм болохоор би нэг өөрийнхөө хэмжээнд хэдэн хүмүүсийн амьдралд сайн эерэг өөрчлөлт өгөх юм болоо гэж бодоол энэ чиглэл рүү орсон байж бол суучлал амьдтай тий. Би нэг миний нэг унших дуртай юу бичдэг сэтгүүлч гэдэг юм л эмхтэй америк сэтгүүлч. Тэгээд тэр ингэсэн найзын тухай бичсэн чинь ингэж бичсэн байгаа байхгүй. Тэр найз нь эмч болно гэд 40 идтэй те. Тэгээ нөгөө төгсөө сургуулаа төгсгөр 50 настай болчиход байгаа хөө. Тэгэнгүүт бүх хүмүүс дургуутсан байгаа. Тэгээд гүчи ийм 50 хүрч эмч болоод яах юм ах гэсэн чинь. Гүй би тэгтээ тэргүй л эмч 50 хүрэн штэ. Гэтэ 50 настай эмч байя л да гэ те. За тэгэж яасан байгаа хөө. Би нэг 2010 онд хаа нэг бизнес өвлөгчийн юу би юмд уншдаг гэсэн чинь тэр ингэж бичсэн. Амьдрал дээр тулгуурсан бизнес ажил гэсэн нэг санааг оруулж өгсөн. Тэгээд тэр ерөөс нь миний талаас гараагүй. Тэгээд одоо хүртэл баримтлаж байгаа минийх тэр. Яг ихэр хүмүүс болохоор яг уламжлалт байдлаар болохоор хүн ерөөсөө ажлаа хийгээл бизнесээ хийж гал зав гарахаар тэргээ өөртөө юм уу гэр бүлтэй зориулдаг байхгүй юу? А тэр хүний санаа болохоор гэр бүлээ ингээд тохирол чиний одоо яг мөрөөдөж байгаа гэр бүл орчин юу вэ те? Тэрийгэ тойруулаа чи бизнесээ ажлаа зохицуулаач гэж. Тийм санаа гаргасан байхгүй. Тэгээд вирусоо тэрийг баримтлах бод тэрийг ч би хүмүүст хэлдэг. Би бизнес эрхлэгчтэй уулзалт энд лекц мөшөх боломж тоолно би тэрийг ярьдаг. Одоо бид нөр яг залуу нас ихэнх нь одоо эхнээсээ 50-60 хүрээд эхэлчихлээ. Тэгэхээр бид нөр одоо өөрчлөх боломжтой. Боломжгүй юм вирусоо багхгүй. Яа харин тэгтээ биднэрт нэг сайхан юм байгаа юу гэж бид нар өөрт дуртай өөрийн чинь боломж нөхцөл тохирсон. Яг чиний чамд яг л чиний санаанд нийцсэн чи тийм мэрэгжил юм уу өөрчлөх боломжтой байхгүй тийм яг л надаа яг л би энийг л хийх гэж болох юм байна яг л энэ надад тохирох юм тэр чин одоо бас нэг бодлын тансаглал юм да тийм ээ хүн тгий сонгох боломжтой байна гэдэг чинь харамсал тий бидний насан дээр их чухал гэдгийг чинь би сонсонгуудаа бодож ин л да ерөөсөө яагаад заавал бидний насан дээр ирсэн хойноо сэтгэл ханамжтай ажилла хий гэж бодох хэвээр гэж
Ягаад залуучуудад залуу байхад нь сэтгэл ханамжтай л ажилла хийлдэг гэд ягаад бид нар хийж чадахгүй. Таны яриан тэгтээ зөрчилтөө байгаад байгаа юм шиг санагдж байна. Математикийг сургаа гэдэг нь хэтэл магадгүй хүүхэд те. Огт математик сонирхмооргүй байвал яг уу. Ер нь яг энэнтэй холбоод асуухад монголчуудын тэр нэг эцэг эхчүүдийн чи тийм л бол. Ийм л бол гэж хэлж ирсэн. Эсвэл ерөөсөө цаа өөр хүүхэд өөрөө шийдэн үз, өөртөө төрөг тавилна мэднэ гэж хайдаг хоёрын хооронд зөрчилтөө гараад бид нэр ихэнх нь хажуугаар нь өнгөрөөгд байгаа юм шиг байна та. Эцэг эхчүүдийн өрөөг бол ерөөсөө чиглүүлж өгөх ёстой л та. Тэр яагаад чиглүүлж өгнө гэдэг чинь түлхэж өгн, чиглүүлж өгн гэж би бишэд байгаа нь энэ нь болохоор өөрийнхөө ингээд чи юм болох ёстой. Нэг хайрцагт хийгээ тэр хүүхдийг тавих гээд байгаа юм ерөөсөө биш байхгүй. Миний ойлгож байгаагаар нь шүү дээ. Тэр хүүхдийн өөрийнх нь төрөлхийн оюуны чадвар би махвад хүсэл сонирхлын хэмжээнд дээд зэргээр ашиглах боломж олохын тулд бид нар тэр чадварыг бид нар өгөх ёстой. А тэр чадварыг өөр тухайн үедээ тэр чадварыг эзэмших ёстой гэдэг ойлголтыг тэр хүүхдэд төлөвшөөгөө байдаг. Тэр нь эцэг эхчүүд осыг харж бид нар хийх ёстой л гэж би боддог. Миний бодлоор бол монгол хүүхдүүд арай онцлог юм л да. Би бол тэгж байна. Тэгээд би бас жоохон хөөргөж байгаа зүгээр монгол хүүхдүүдийн одоо тэр судалгаа тархины хэмжээ сайн бай гэдэг. Яг тэр нь болохоор зүгээр бусад үндэснээс тэр хүнийг Монгол үндэстэн сайн гэж дээш нь тавьж одоо ингэж яах гэж байгаа биш зүгээр тэр хүүхдийг чи чамд тэм чадвар байх шүү чи дутах юм байхгүй шүү л гэсэн ойлголт өгөх гэж тэрийг би гаргаж ирж байгаа юм. Монгол хүүхдүүдийн чадвар сайн гэсэн ойлголт. Би тэгж хүүхдүүдэд ч гэсэн хичээл заагаа хүүхдүүдэд ч гэсэн хөөрөгдөв. Зүгээр эндхийн Монгол хүүхдүүд болохоор зүгээр нэг юм үндсрэх үзэл юм уу да тэ одоо бодвол тийм би одоо тэр хос ууяр гэдэг бас тэр Мариан хэлсэн байгаа шүү тэ бид нар цөөхүүлээ бүгдээрээ сайн байж бол чадна шүү дээ л гэдэг аа. Тэгэхээр би бүх хүмүүс ерөнхийдөө сайн байгаасаа Монголд амьдарч байгаа бүх хүүхдүүд дэлхийд байгаа бүх монгол хүүхдүүд сайн байгаасаа бусад үндэстнүүдээс илүү сайн байгаасаа л гэж би боддөг юм багхгүй. Тийм учраас л энэ номыг бичсэн байгаа. Тэгээд магадгүй энэ дотроос залуу гэрүүлүүд эсвэл одоо магадгүй бидний үеийнхээ ингээд яхаа учир болохгүй ингээд өсвөр насныхантай учир болохгүй байж хаад энийг сөхөд магадгүй ганцхан ширхэг зөв санаа болоод тэр хүүхдийн амьдралд яг цагийн болоод өөрчлөлт хийж чадах юм бол тэр хүүхдийн хөв тавилаа өөрчлөгдөн гэж боддоо. Тэгэхээр тэр сайхан байгаад тийм тэгэж явдаж байсан. Ярилцлага хийж байгаа хүмүүстэйгээ би зарим нь бол олон жилээр нутаг орондоо очиагүй байна. Зарим нь очдог боловч амьдралаа ирээдүгөө ерөөсөө л энд харцсан байна. Би энэ асуултыг хүн болгон тавиад яваад байгаа байхгүй. Би бас танд тавья гэж бодсон юм. Таны хитрээдүүн төлөвлөгөөнд дунд Монгол улс ямар байдлаар оршин тогтнож ах юм? Би болохоор Монголтөө үргэлж сэтгэл санаагаар холбоотой. Тийм. Тэгээд одоо би боловсролын тал руу ерөнхийдөө орчлоо л да. Тэгээд боловсролын энэ тал шин санаа, оноо юу вэ? Юу вэ? Монгол хүмүүстэд юу хэрэгтэй вэ? Тэгэхээр бид нар жишээлбэл энд Монгол хүмүүсийн тус клуб гэх TYC гэх клуб ажиллаулаад одоо манайх чинь 3 дахь жилдээ явж байна. Тэгээд бид нар чинь хүмүүстүүдийг одоо тус сайхан сэтгэл төлөвшүүлэхээ 1-р, 2-р тус хэрэгтэй байгаа хүмүүст бас буян болог гэх тийм. Баг хэмжээний ч гэсэн. Тэгээд бид нар болохоор 3 жил гаруй эрхний эхлэлсийн төв рүү бид нэр ховц сууноор сувлэгч ясрагч нарт ховц сууноор баярын даашинс гэдэг юм уу эм тариач боломжоор те ингээд хүүхдүүд өөрсдөө хөрөнгө цуглуулад өөрсдөө чихэр зараач гэн юм уу хоол хийгээд бид нэр манай хүүхдүүд манай тус клубын хүүхдүүд хоол хийгээд тэр бооц хийгээд Монгол комьюнититэй зараа тэгээд ачаагийн хүүхдийн хавтрын төвд ханд өглөө. Тэгэхээр юу гэж би хэлэх гээд байна гэхээр хүн эх оронч гээд дилдэл бахас биш. Зүгээр хүн миний хэмжээнд Монгол улсад би ямар нэмэр бол чадах вэ гэж бодох хэвээр юм шиг санагддаг байхгүй. Тэгэхээр миний хувьд миний хийж чадах юм бол яг эндээ юм. Аа тэгээд яг би өргөлж би ямар нэгэн байдлаар яг хэрэгцээтэй юм байх юм бол би өөрийнхөө блогоор ч юм уу сошиал медиаар тавьдаг. Магдгүй азар 5 хүн чихэнд хүрчих юм бол тэр хүний 5 хүний санааг би өөрчлөхэд л дараа нь өөрчлөлтийг би эхэлж чадчих байгаа гэж үзтэн миний хувь нэмэр тэр юм болоо гэж үзтэн. Тэгээд зөндөө Монголд хийх зөндөө санаа оноо бол зөндөө байна тийм. Өөрчлөлтийг хийх санаа бодлыг өөрчилж чадах юм бол гэдэг үгийг та их хэрэглэх юм. Өнөөдөр хэрвээ та бол ингээд Монголтойгоо өөрийнхөө бичиж байгаа санаа бодлоо солилцож байгаа юмараа ч холбогдоод ингээд байгаа хүний хувьд хэрвээ бид нэр энийг ямар нэгэн тийм бодлоо өөрчлөх ёстой сэтгэлгээндээ арай нэг өөрчлөлт гаргах ёстой юм байгаа бол тэр юу вэ?
би яг өнөөдөрхөн бодож суучлаа л да. Тэгээ нөгөө нэг хүүхдийн одоо хүчирхийлэлний талаар их орой үед их сошиал дээр ярьж байгаа юм. Тийм. Тэгээ яг хоо тэр үл үнхээр харамсалтай. Тэгвэр яг өнөөдөр би юу гэж бодох хэрэг өнөөдөр би юу ч чадах байл гэж би боддог байхгүй. Түнсэл би дагаа шеэрлээд бахаар тэр чинь миний нэмэр болох үгүй юу те. Яг бид нар дуу дуурах хэвээр хэрэгцээ сайт бид нар дуурах хэвээр хэлэх хэсэ үгөө хэлэх хэвээр нэмэр олох хэвээр. Тэгэхээр яг би өнөөдөр Америкт болохоор ингэдэг нэг хүүхд ямар нэгэн бэлгийн хүчирхийллийн дарамтанд муу эсвэл ямар нэгэн ээж байд ээж аав нь ямар нэгэн эсвэл асран хамжмжгал хүн ханиггүйгээс тэр хүүхдийг амин асан юм уу эрүүл мэндэнд нь хохирол учруулсан учруулахар тийм аюул занал хийлсэн тохиолдолд мэддэх хэрэгтэй байдаг шүү дээ. Зохион газрууд нь хэрвээ мэддэхгүй байх юм бол багшлах хэрэгээ хүртэл асуулдаг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр би яг өнөөдөр бодож суучсан яг одоо бол бас лантууд өхөө сайн ажиллаж хүмүүсийн толгоонд одоо бид нар мэддэх хэрэгтэй ингэх хэрэгтэй ойлголт өгч байна. А би бас багш нарыг тэнд оролцуулмаар байгаа. Өнөөдөр магдгүй тэр хүүхэд 5 удаа хөхрөөд ирэхэд бид нар зүгээр хайнг ингээд байж болохгүй ч гэдэг тийм ээ. Тэгэхээр чин хүн өнөөдөр за энэ хүүхдийг бид нар ажиглаа нэг ярьчих тийм үү тийм. Эсвэл тодорхой газрууд одоо туслаас нийгмийн халамжийн туслалцаа үзүүлдэг газрууд юу вэ? Сэтгэл санаа өнөө тэр хүүхэд одоо бүтэн сар ингээд шаналаа явж хахад зүг зүгээр хинэггүй багш бичээлээ заагаад явж болохгүй гэсэн. Тэр бол миний бодлоор багш бол тэрний хэсэг багс та гэж бодож байгаа. Өөрөөр хэлбэл тэр асуудлыг шийдэх шийдлийн хэсэг нь багс та гэж бодож байгаа. Тус яриагаар яриад өнгөрөх асуудал биш гэж бодож байгаа. Яа өшөө миний бас санаа зовж байгаа бодож байгаа юм хэр нөгөө Монголд ядуу хүүхдүүд их штэ би ойлгож байна тийм ээ. Ядуу хүүхдүүд хүүхдүүд их гэр орнч бас хэцүү хүүхдүүд зөндөө. Тэр өнөөдөр багш эцэг их тэр хүүхдэд ингэж хэлэх хэрэгтэй тийм. Өнөөдрийн чиний амьдарч байгаа нөхцөл байдал чиний хувь тавилан тодорхойлохгүй. Өөрөөр хэлбэл хичнээн хүн нөхцөлд өнөөдөр магдгүй чи муухай овц өмсөөд чи хүүхдэд шоололж болно. Гэтэ чиний чи өөрөө хичээх юм бол чи юунд хүрч болно. Тийм цаг үе чи амьдарч байна гэсэн тэр дүлийг тэр хүүхдийн зүрхэнд хийж өгөх хэрэгтэй. Тархинд хийж өгөх хэрэгтэй. Тэгсэн цаг тэр хүүхд бол амьдралаа өөрчилж чадна. Тэр л чухал юм шиг миний бодлоор нэг би нэг өнөөдөр би нэг гутал өгчөд яг ха дулаан бай тэр бол том боо юм л да би ойлгож би яг ха хувц хунарыг бид хэд нэг эцэгчүүдээр ингээл явуулаад ингээл тосолж ирсэн. Тэгээ би бодож одоо сүүлийн үед ямар төвлөлт нэсэн хэр оюун санааны өөрчлөлтийг би хийх юм бол тэр хүүхдийн би хувь тавилан өөрчлөх юм гэж би бодсон. Тэгээд тэр тал дээр би одоо юм хийх гэж төлөвлөж байгаа. Тэгээд магадгүй 10 хүүхдийн би оюун санааг өөрчлөлт ирэмт зориг өгчих юм бол тэр хүүхдийн хувь тавилан би өөрчилж болно шүү дээ, тийм ээ. Тийм. Тэгж л би бод. Сайхнаар харсан шүү дээ. Би яг энэ дээр ингээд ярилцлага өндрлөгийг бодчихлоо. Тэгээ ерөөсөн Монгол хүүхдийн боловсрал гэдэг дээр ядаж нэг зогсоод бүгдээрээ бодцоогоосай. Тэгэд энэ яриа одоо өөр хүмүүстэй миний хийх яриагаар халдварлал би бас нэмрээ оруулж дээ гэсэн. Ингээд яг уу тийм. Ямар эрч хүчээр ингээд хүүхдүүдэд туслах тийм энергиэр өөрийгөө цэнэглэж энд ажиллаж энэ төлөө зүтгэж явж байгаа танд баярлалаа. За баярлалаа.